Яа, юу хийх вэ? За, ингэ бичиж. Йоо, уйлаад байна. Ярих хүн байна уу гэнэ? Гэ явуулчихсан юм. Хүй, хэн биш үү? Ганаа шүү дээ. Зэ Ганаа руу залгана. Гэ шууд залгаж байна. Байна уу? Байна уу? За, юу байна? Байж байна дөө, гэр зур. Чамаар сайн сайхан юу байна? Өө, би яах вэ? Гэртээ байж л байна. Тийм, өчигдөр нэг жоохон уучихсан чинь бүр толгой ёстой гавн гавн гэд. Чи одоо ингэж дархлаагаа муутгаж ууж мууж яг яад юм, зүгээр дархлаагаа дэмжиж уухгүй байж болдгоо юм уу? Аа, харин тийм ээ, найз нь мэдчихэж байгаа. Нөгөө би гэртээ ганцаараа байгаа байхгүй юу? Тийм. Тэгэл арай. Хэд хоног бүр хоол моол ч хийж идсэнгүү залхуу өрөөд баахан л бэлэн гом идлээ. Үгүй наа ходоод чинь бүр болохоо байлаа. Чи зүгээр хоолнд хийгээл идээч тийм. Аа, чи эсвэл хүрч ирээд сайхан хоол хийгээд өгчих юм уу? Аа, тэгэл та. Гэтэ чи шинжилгээ өгсөн юм уу? Юу, юуны ковидын уу? Тийм. Нэг хаалга нэг шинжилгээ. Аа, үгүй. Яа. Би нэг саяхан арай зодоон хийгээд тэгээ хамраа янзлуулсан байгаа болохоор хамар руугаа янз бүр юм хийлгэмээргүй байна. Аа. За, тэр яг уу. Гэтэ чи ядаж вакцинд хамрагдана үсттэй. Oh, no, ёстой үгүй. Наадах чинь бол бүр хийлгэхгүй. Тэгэж бактериологийн зэвсгийг бие рүүгээ шахуулахгүй шүү, сайн дураараа. Гүзээлзгэнэ. Үгүй тэр чинь бүр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас батлагдсан вакцин шүү дээ. Чи ингээ хийлгэхгүй бол ингээ гэрээсээ гарч чадахгүй ингээл гэртээ уйдаад л байгаад байна шүү дээ. Аа, чи ямар олон юм асуудаг юм бэ? Яах юм, ирэх юм уу, яах юм? За, би ямар ч байсан яваад очъё, тэгээ гоё хоол хийж өгье. За тэгээ гоё Netflix үзэж чиллэрэх үү? Чамд Netflix-ийн эрх байгаа юм. Юу вэ? Юу Netflix энэ тэр вэ? Тэрийг одоо тэгээ мөнгөөр аваад үзэж байдаг гай байгаа та. Зүгээр сайхан хулгай саядаас л кино үзчих юм шүү. А тэгээд би тийм чилийн мили халуун ногоотой хоол идэж чадахгүй шүү. Харшил хөдлөөд байдаг. За, би ямар ч байсан яваад очъё дөө. Яана, найз нь харин сая лудаа тоглож байгаад нэг луд хожигдчихлоо. Тэгээ тэр ирж хоол хийж өгөхөөр болчлоо шүү дээ. Байна уу? Гана байна уу? Үй, Гана байна уу? Яач юу? Гана байна уу?